хэцэн л тоо би хөөсөн. Ханаа. Ее! Яалтсан юм уу? Сайн уучлаарай юм байна. Яа ямар өөдгөн бэ өтер нэр. Намаг одоо тодчихлаг юм байна. Оо байна ах. За тий. За нөгөөдөг чи одоо эхлэх гээлээ. Аа. Тий, та одоо сайхан ном уншаал одоо наад бүх ламнар мандраараа уншуулаа. Аа, юу нү? Тий, Milwaukee Bucks гээд. Milwaukee Bucks гээд баг. Тий. Тий, нэг 5 хүн байна да. Тий, сэлгээтэг 10 хүн. Энэ хэд дээр сайхан одоо хэмрийн самман одоо өөр ажил үйлсийн бүтээдэг ямар ном байдгийг. А тэгээд нөгөө юун дээр нэг жоох юм хиймээр байна. Нөгөө эсрэг тоглолт Атланта Хавкс гэх баг дээр. За тэгээрэй та. Ээ ахмаа та л одоо ястаа надад туслаач. За. За баярлалаа ха. Би тэгээ эргэ ярих. За. Ямархан. Эсвэл гооч. Эндрийн хүч ясалж. Яа салглаад. Аа сачтээ энэ одоо. За эхэллээ. Ямарч. Юу арчууч гүйж бол явчих чинь. Юу гэдэг вэ? Чи мөч юм уу гээ? Сагас сүжиглээ сүсгэлээ гэж ингээд залбир. Аа, юу болоод байгаа? Арамх. Вэ, өгсөн шин энд нь юу тавьчихад байна чинь? Б тавьчихаа байна аа. Энд сагсан дээр үү? Тэ, энэ хоёр баг тоглоход би өстэй хамаг юм аа шахуу доод нь хийцэн. Хамаг мөнгөөр. Бүгдийг тавьчих юм. Ах, бүгдийг тавьчих. 2 3 картныхаа бүх үлдсэн 1000 төгрөгийн нийлүүлэлтэд нэг 60000 төгрөгийн нийлүүлэлтэд тавьчих. Юу хэдэ 60000 төгрөг гэнэ. Чи 3 дансны 2000 төгрөгийн нийлээд 60000 тий ари явлаа. Бурхан багш минь. Хатаа таавд ингэ мэдчих. Сүгдээ юу гэж байгаа оод нийцсэн би наа чи. Үхэн хөөе. Чи юм баян цатглаа. Балтар цантай. За юу вэ миний бро? Тавнда. Юу ийц суугаа миний бро? Бит тавчаал араас оч. Битээ. Өхөө энд нэг өглөөний тавьсан бит алтцсан байна. Хитэн дүр галтж байгаа энэ дэр. Энэ штэ. Хөөе. Чисэн. Бэжтэй. Чи сайн дүр гэж штэ. Зүгээр эдгт гарах юм гарч байгаа юм байл хөтэ. Өхш. Тэгт. Үндэн чи сурч гэнэ. Хөөе, мэдрэлээ чи 1 сая төгрөг бүхэл бүтэн 1 сая төгрөг 7 оронтой тооч ээ наа алдчихлаа. Тий уурлаа дээ хүний өмнөөс ээ. Өө энэ баг алдчихжээ штэ нэг хардаа. Хөөе, энэ чи 1,500,000 төгрөг. Энэ баг алдчихжээ. Байхгүй юу? Байх байх. Өө энэ хүн чи одоо нэг мэдрэл муутай юм штэ. Яах вэ? Тэгтэн чинь болохгүй л хөө дээ. Энэ чинь зантаа нэг хүн нэг 5,000 төгрөгөөр төр нэг яах вэ? Тал ундаа ууд өч гэж хэлээд тах чарчиг үсэрлээдсэн. Яах вэ? Тэг чи болохгүй л хөө дээ. Энэ уралдах байна гэж. Аа, за энэ тоглолтчтой. За энэ дээр нэг харагдав. Биш, чи зөв. Энэ яага? А чи энийг хар та. Энэ хоёрын аль нэр тах вэ? Яа, би яаж юм би мэдэхгүй шүү дээ. Чи өөрөө мэдээлэл тэгэл наадах тавьчаач тээ. Би бас мэдэхгүй шнаа чинь. Энэ л энэ л юм шиг байгаа юм да тий. Ер нь бас хүмүүс яа томлоо. За мэд чи өөрөө тэгэл чи зөвөр мандар нэг энд хэлдэ. Энэ энэ тавьт. Энэ дээр за тавьчих. 10 seconds later. Чинзо. Хасан байх шүү. Энийг бас нэг юм юу байгаа хэвгүй. Ооц найгуу гайгүй маа. Айгуу сайх. Энэ энэ дэр нь тавьчих уу? Гэхдээ тэгэл өөрөө чи өөрөө тарих толоо байдгүй юм уу? Наад чин нэг мэдрэмж байна уу? Тэгэл тавьчаач тээ. 10 кал үлдсэн байна. Тэрийг хэлэх гэх хэрэгтэй. Энэ дэр. За энэ дэр тавьчих та. Энэ дэр тавьчих. Талаач тээ. Тавиач тээ. A few minutes later. Чи энэ өөр аль энэ дэр нь тавьчаа. Гэтэл харж байгаа тавьчих шүү дээ. Харж байгаа аль энэ дэр нь тавьсан. Эн дэр нь. А тэрэн дэр нь үү? Ан тавьчих. Тэр арай хожиж чинь чи ихтэй өөрөө л мэд. Ан тавьчих. Өөрөө мэд. Өөрөө мэд. Өөрөө мэд. Өөрөө мэд. За юу? Айгуу чи одоо тархилах уу юм шиг л байна гэж байна. Энэ арай. Энэ дэр яг хожино штэ. Яг хожино. Одоо хожоод байгаа бохгүй даа. Чи тэр мэд тавьчаа штэ. Тэгээд ямар хэцүү юм бэ? Та юу вэ нөгөө? Юу аа эх шин битэ тавиал аваад сүрэлэн үү аа энд бас тавьж тавьжмаар л юм харагдаад ш яаж вэ бит мэд хэр вэ оо яг хуу ер нь бол явж дээ гэхдээ энэ юу вэ шүү чи битнэ тавих юм бол жоохон анхаарах шүү энэ спорт хөлбөмбөг сагсвал бас жоохон барьцгүй юм шүү эмбэ дээрс амар савал бахгүй наач болохгүй наад ер нь яамны багууд ер нь алдаад шүү тэгээд наад
тамирчид нь гимтээд шүрэн сүрэн тасраад бас янз бүр болоод байна. Өчигдөр мань нэг энийг авлаа. Аа энэ. Яа өчигдөр энэ урд хожаад л юм шиг байгаа. Энэ хоёр юм жом. А? Хоёр жомны уралдаан. Тэр гараанаас барай хүртэл хин дүрүүж орох уу гэдэг дээр тавьсан. Энэ жом их гоё тийм бор цусны халуун одоо тийм гоё жом байна. Хурдуудмын. Чи яаж тэгэд энэ яг бор цусны жом юм бэлээ? Яаж мэдчих яваад байгаа? Энэ чи угаасаа энэ юунд айгу олон удаа төрүүлжсэн тийм жом юм бэлээ. Энэ дэр дээр 50 авчлаа. Өнөөдөр өглөө юм лээ. Өнөөдөр өглөө энэ дэр. За энэ хоёр өт. Өтөө шті наараа тий. Өт. Наад хоёр чинь ингээ босно. Тэ босоод ингээд хоёлаа ингээ босоод зогсон уу тэн уртай. Тэр нь урт болох уу гэдэг дээр тавьсан. Тэгээд энэ дээр тавьд авчих. Чи гоё штэ. Битийг үл үнэндээ битий хаа юм аа чи. Энийг ар. За. Маргын шин дээр тань. За юу юна чи? Энэ хоёр залуу гоц. За тийм байна. Энэ хоёр залуу хихрэн. Мэ? Хихрэн унгана. Хамгийн тэм эвгүй муухан өнөр гарсан ялагч болно. Тэрийг нэг багжаар хэмчичих юм билэ. Энэ бол энэ дээр тавьчих. Энэ дээр тавьчих. Энэ ер нь тэр ер нь бас амар өмхий тэм хангалуун залуу байдаг гэж л. Энэ арай бас нэг хаяа дуусан дараад гэдэг юм шиг. Энэ бас хихэрж унгаж унгал энэ бол ална. Энэ хүчлэн нь бол амар юм шиг. Шичтэй. Хамаг спортер битээ та. Тэр барьцгүй. Яа. Юм асууж ээ гэж шүү, тэ. За за. Хүчнүүд лат нар ч маргаж таа тавьчих. Тэгээ. За тэгээ. Тэгээ. Тэгээ асуудалгүй юм дөө. Наач чи зүгээр тавьчих л та. Намаа гөр нь хүн амт мэднэ асуухгүй юу дөө. Тэ. Хамаагүй харин чи тавьж 30% л авч байгаа шүү дээ. Тэ. 30%. Ахна хямдарсан байгаа. 30% нь хүч. Асуулыг асуул. За. Эргээр. Юу? Аа бит би чамд яриадсэн шүү дээ. Манай бас тахал тагш. Өдөө болоо шүү дээ. Асуулгүй шүү дээ. Ер нь хүмүүс ч надаас энэ юу юм уу? Сигнал мэйг л аваад байж шүү дээ. Нар л дээ сигнал. Манай тэгвэл энэ чамаа дахаад нэг тавьчих чи. Яч аль нэр нь яах би өөрөө ч тавихгүй л дээ зүгээр би яах сигнал өгдөг юм за чи өөр яа л та энэ дэр одоо энэ натлах тарт энэ яг л бат чи юу шалгаа тавьсан шүү чи зүгээр тавьчаа чи яаж мэдчихэе мэднэ наад чи би цаана яриа хөрөө байж та би наад хүн амьтантай нь ярьцдаг байхгүй зүгээр за натхан дэр дээ за зүгээр хөшин чин дэр хөшин ямдэрсэн байгаа нэг 40% л аав шүү за за окей тэр яах вэ авч лээ тийм зүгээр хөшин зүгээр за тавьчих шүү тавьчих За, тэг. The next day. Ахан амьдарсан байгаа 20 болцсон байна. Тэ. Аа. Бэж. За, тэгээ. Тэгээрэй. За. Яваа чич. Өнө өчтөрөө батгаадсан чи алдсан байна шүү дээ. Аа, наа чи харин юу асах ш. Наа чи харин гэж юм бодлоо орсон байлээ. Яалд орсон байлээ. Наад хүмүүс нь байхгүй юм. 600 мөнгөд байранд байхгүй болно шүү дээ. Наа чи яг л тэгэл алтгал бэт алтгал бэт. Юу яриад байна? Чи яа чи энийг тэгэл батлагаатай. Вэ, наа чи харин дундуур нь бодлоо ороод бас нэг дээгүр доогоор юм болцсон. Чи харин өнөөдрийн энэ дэр ингэдэг. Энэ. Наа чи бас тэгэт. Гэ энэ бол ёстой батаараа заав. Чи одоо наад мөнгө авах шиг байгаад тэгээд түүх амтас зилж шүү дээ. За явах дээр тэгэл зилчихгүй шүү дээ. Хамаагүй шүү дээ. Тийм үү тэгээд наа чинь. Хамаагүй. Чи надаа харин 30% нь харин үгүй шүү. За. За энэ дэр тавьчиха. Энэ одоо 10 минутын дараа эхлэе. Энэ дэр гэс тавьчих. Явах гэс. Зүгээр гэс зээл авах. Тэг. За. За тэг. Зүгээр энэ яг тавьчих шүү. Тэг. Байна уу? Хямдарсан. The next morning. Тэг аха. 10% болсон баг уу? Би айгүй хямдраад 10 тавч үс яахгүй. За. Чи ч үгүй яах вэ? Чи бас байхгүй бай. Алдчихлаа. Өчтөрөх үү? Солиороо чи юу? Ингээ. Аа, харин наач бас юу асан бэлээ. Наач одоо сүүлийн үед нь бэт юу нэг бас нэг жоох асуудалтай болоод байна. Чи юу мэддэм үү? Мэдэн штэ би чи наач хүн амьтанд өгөөл хэлээл байгаад явж. Эзэн юм таньдаг аа. Хуцаадсан. Таньна тань. Чи өчтөрөө тэ хэд? Байхгүй би өчтөр хүнээс бас нэг 800 мөнгө зээлээ тавьсан одоо ч байхгүй шүү дээ. Ээ хүнээс зээлсэн үү? Зээлхгүй байт юм би чинь. Зээлчих бас тэмээлээ байт юм. За яг зүгээр. Одоо яах юм бэ? За миний хүч тайвшраа. Чи ямар муу. Энд чи их олохын өмнө ингээд нэг жоохон өгдөг байхгүй л бас нэг бидний бас нэг юм журам энэ логарифм юм байна шүү дээ. Хөөе. Энэ яг тэгэхээр энэ ара. Энэ нэг арабын нэг баг Америкийн нэг багтаа нэг Америк хөлбөм бүгээр л байна. Итгэх юм да одоо. Угүй энэ арабынх нь би эзэнтэй нь одоо би итгэхгүй бол чамд яриадах юм. За би энэ араб руу яг эзэнтэй нь ярьцаа наа чи бүр асуудал. За одоо чи харж байна. Оо салам алейкум. Алейкум салам. Та хаалт намана. Хаа?
хаад хот нана хамгийн үлд мөө аалаа. Улгаа Аллаа гэвэл аадаа. За. За ирчлээ. Хөшөө. Наа чи одоо юу гэж байна? Эзэн ингээд багийнхныхаа бүх бэлтгэл мэлтгэлийг нь аягүй сайн хангацсан гэж. Гадаад дотоос аягүй сайн шим тэжээлтэй хүнс одоо тамирчтай бэлтгэл мэлтгэлийг нь хангацсан гэж. Одоо ерөөсөө маргааш тоглоход энэ ямар ч асуудал. Чи юу гэдэг? Наад одоо хүнэс мөнгө төрөх байхгүй. Тэгвэл энэ уцаа яваа. Уцаа энэ цаг магаа нийлүүлж хагаад яадаг юм уу? Юу наач бол амар бат. Би энэ дээр чамаас юу лээ. 20% лөө. Наач бат. Чи зүгээр надаа энэ дээр л итгэдэг. За. Энд чи авдаг юм бол чи хамаагүй 50 жарын давалта. За тэгье. Тэгье чи харин наатаа яах. За нэг шин тавь. За. Цаашаа яах. Би яг бат юм уу гэдэг. Бат бат бат. Бат батараа л батаа л гэдэг юм. Зөв маш. Бата баг ээ гэдэг. Tomorrow. Хөш баг. Сүүр юм аа. Хөш баг. Байхгүй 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 бүгд байхгүй бүх бед байхгүй. Стэн бити бурхан тэнгэр мэнгэр гэж ямар байна энэ стэн дандаа миний эсрэг тавьсан юм дандаа эсрэг намна. Тэнд хөлөн бүгдээр тавлаа нөгөөх нь хоцсож байгаа байхгүй юу? За ууш энэ залуу энэ бед тавьсан байна. Энийг нь болов тэр энэ хин блэ энэ анда төгөн бо. Анда төгөн төгөн богийнх нь нөгөө хөлнийх нь шүрэмсийн жоохон сунгаадах. Надга гарга авчих юм бол набаг нь хоцгоч чинь. Энэ бед а энэ Испани энэ Өхөл бүмгийн баг дараас нэлээ хүн битэвсэн байна. Тэр хаалгач нь өөртнө гол нь хийлгүүл заяа. Тэгээ хүмүүсийн бүгднийх нь битэний алдуул. Та нар бит тавина гэж байхгүй заяа. Өөрөө хөдөлмөрлөө мөнгө олмоо. Курван уусмал. Тэрээ тэндүү юм аа нэрээс. Яг миний эсрэг байгаа даа гоохгүй дандаа бүр яг. Ингээд энэ ингээд битээ хоччихгүй гэсэн шиг. Яах вэ нэр? Тэ. За дугаараа тухны ирнэнүүдээ. Энийг хичээрэг болдоо маа. Өөш одоо наад чи нэг юу үздээ? Давхар орчих. За үзэгчтэй. Энэ байна. Энэ. Бэн ноо. За одоо юугаа явъя? Чи одоо нэг бөөсний үсрэгээ юм уу? Тэвтэй бичлэгийг үздэг та бүхэнд маш их баярлалаа. Бичлэг таалагдсан бол subscribe дараха мартаггүй.